За, өнөөдөр хэдүүлээ Alpha-гаар тоглоно. Гэхдээ Alpha дээр ямар item авч тоглох вэ гэхээр энэ Pro чиг юм танк item авч тоглохгүй. Ингээд solo тоглож байгаа үед багийнхантайгаасаа ойлголцохгүй ганцаараа яваад орчдөг. Тэгээд ганцаараа юм чинь тэгээ мянга мах байгаад нэмэр байхгүй. Тэгэхээр муу явахаар сайн үх гихчээр одоо зүгээр шууд damage хийж тоглоно. Ингэж damage хийж тоглох нь надад их тохироод байгаа solo тоглолтын дээр. Тэглээ чинь гарч ирээд байгаа pro чууд чинь ганцаараа тоглодоггүй гэсэн юм сонсогдоод байсан шүү. За, би за Alpha чинь Martis үүдээс хэр хүчтэй вүлээ. Би ер нь ойрт fighter тоглоогүй. Сүүлийн үед ер нь банк Layla авч тоглоод байгаа. Layla чинь late game дээр амар хүчтэй. Тэгээд early game хайж байгаа Layla-гаар late game-ээр ялсан даа гэж тоглоод. Нэг мэт чинь бүр Токиогийн топ 100 руу ороод ирсэн байсан. Өөх хөөх, нөгөө Martis наа чи first blood хийчлээ. Одоо хавч авчих Одоо хавч авах гэхээр Мартис нь хүрээд ирэх байх. Зөвхөн энэ lane ээ push лээд цэргээ tower руу оруулчаад энэ хавчаа авъя гэж бодож байна. Юмыг аж мэдхүүгээд өвсөн дотор нуугсан чинь Мартис ирэх шинж алга. Цэргээ ямартай өө мó золиг намайг цэрэг авч явах хооронд авчлаа. First blood авчихсан, хавч авчихсан Мартис ёо. Би чи бичлэг хийх гээд эштэй хүн зовгаад ах юм. Өгчихгүй хүн шиг томото байж байгаад нэг 4 level хөрчүүл те. Ult аа авчвал ядаж ult аараа зугтаа нэг учиртай юм да. Гэтэ level ийн зөрүү баагүй байна те. Сансныг бодоход. А ёо ёо та, за явчих явчих явчих. Лайтин. Томото байж байгаад энэ War Axe авчвал учиртай да. Ер нь War Axe автлаа байлдахгүй. Очиж байгаль авъя. Гэсэн чи хавч төрчлөө, очиж хавч авъя. Гэсэн чи Мартис хүрээд ирлээ. Энэ булаач бол те. Мач гоё авцсан. Nice, nice ой. Үе, нэг хавч аваад level нь адилхан гинүү. Энэ first blood авчаад яхаар юм баг speed гэдэг үлээ энэ Мартис. Ой, нааш. Та нар сая анзаарсан байх, би Мартисын 2 дугаар skill дуустал ultimate skill-ийг хийхгүй байгаа. Угаасаа энэ Мартис 2 дугаар skill дээр нь огт stun ордоггүй байгаа. Тэгэхээр энийг бас жоохон анхаарах хэрэгтэй. Гэсэн чинь уг сая ultimate skill байсан бол алхаар байж те. Оо, нэр Alpha-гийн хамгийн гой зүйл нь танк баатруудыг амар сайн control дог. Skill үүдэд давхарлаж хийгээд байх юм бол pure damage-ээр ордог болохоор танк баатрууд ер нь нэгэн эсрэг нэг ягаад Alpha-гийн өмнө ирж чадахгүй. Өө, амьсгаа. Ult аа онсонгүй. Гэхдээ яг ult аа онсон ч гэсэн алахгүй л дээ. Гэхдээ нэгэнд ult аа хийж байгаагийнх оноод цусын гүйлгчмээр байна шүү дээ, тий. За, хавчаа Мартистай болоцсал тий. Гэсэн чинь тэнд вэ. Надад хавч бэлгэлчихэж байгаа юм байна. Оо, nice. Амар гоё анхны kill байлаа. Гэтэ манайхан үргэлжлүүлээд байлдах юм шиг байна. Би бол байлдахгүй. Явж farm даж item авмаар байна. Тэнд Мартис баг цустай харагдаад байна да. Энэ цэргээ бишилчээд энд өвсөн дотор нуугдчихъя. Мартис цэрэг авах гэж ирж андуурч магадгүй. Ирж ийн. Ямар гоё kill вэ? Гэхдээ сая tower ынхаа доор юм чинь гээд ирж байгаа юм байх та. Tower ынхаа доор байсан ч гэсэн Alpha-гаар алчхаар л баг цустай юм ирж ин да сая. Сонирл юм те. За, War Axe авчлаа. Одоо гутлаа авах байхаа. Хин нэгэн эртэл tower аас нь мөнгө олоод байж аа да тий. Хин ч ирэхгүй юу? За за, шиш хавч авъя дөө. Намайг тооч хүн ирдгүү наац. Farm авчаад буцаж ирдэм гэсэн чинь Мартис байна. Одоог нь War Axe-тэй би илүү дээ тий. Өө, skill онооч ээ. За, зөв farm авъя юу. Оо, манай mage гүнцэг алах гад ирж исэн юм биш те. Одоо ult тай зүг алуул алъя л та. Харагдчихлаа. Хийц өрцөө. Цэргээ mage д өгье дөө. Буцаал lane рүү гүөхээс. Гиснээс хүмүүсийнхээ lane ий цэргийг авахдаа бодолтой байгаарай. Би одоо тэгээд Сильванагаар XP lane явчихсан байхгүй юу? За, байж байгаарай. Манай Эвдор ирж байгаа да. Стандарт авчвал алан да. Хүрээд ялдаа. Okay, за би ингээд Сильванагаар XP lane явж байгаа lane д өгчихгүй юу? Тэг намайг өгсөн хойгоор манай mage хурж ирээд, тэгээд би үгүй хурж ирээд lane гээ цэргийг авах боломжтой байсан чинь манай mage миний цэргийг аваа өгсөн зэв. Тэгээд Lane дээ буцаад ирсэн чинь би Силванагаар 2 level тэй, айлын XP-ийн 4 level тэй, 2 level ийн зөрүү гарцсан. Тэгсээ дараа намайг загнаад байгаа байхгүй, амар тэнэг. Аа, би тэр бүр үнэхээр боож ихмэр тоглолт байсан шүү. Мэйжисээ болоод би суурчдаг наац. Манай нэг стантчлаа, бариад авъя. Өө, та нар санийхыг хараагүй шүү гэсэн. Оо, манай алчлаа штэ. Оо, Yondo. Yondo ч явах уу? Манай мундаг юм байна. Ой, Кофра ой. Чи ганцаар юу хийж байгаа юм? Айлах их их нь өгцөн минь. Одоо шууд хавч авъя. Манайхан ирэх үү? Тэгээд ганцаар авчи өө, чадахгүй юм шиг. Би төрөл авчдаг гин үү? Манай хүн retri байгаагүй юм бах та. Айлын хүмүүс мэдтэй цуглараад байна да. Байлдах гад байна да. Стан дуулчлаа. Энэ бүр ороод ирлээ өө, чи андуураад байгаа юм шүү. Андуураагүй юм байна. Гараа явчлаа. Юу болоод байна? Манайха алуулаад байна, гарыг. Болчи, гарыг, гарыг. Йоо ёо, ёо ёо, амьдэрсэн. Манай хүн стан дуулчлаа. Миний ultimate байгаа. За за, Силана ирэхгүй юм байна. Хари. Харь чадсан, амьдэрсэн шүү. Ханаби kill хийж гин. 2-1, манайхан ер нь дайна авцсан юм шүү дээ. За, өөрхөө lane дээ нэг үзэгдээ да. Ингээ нэг хавч авъя. Ой ой, tower. Энийг чухал. За, гэс хавч аваад болдог бол tower ыг нь бас авчмаар байна. За, одоо tower д авъя. Марти сүрээд ирлээ. Гэтэ би илүү илүүдээ гисний 2 skill хоос хийчлээ. За, авах. Очи андуураад байгаа юм шүү хөшөө. Таа цусан ч гүйсэнгүү. Аа? Таа цусан гүүхгүй сая. Арай арай би ийм баг дэмжтэй бах та. Уг нь би дэмэж бүлт хийгээд байгаа шүү дээ. Өө ёо ёо, олуулан байна. Явчихъя. Tower дотроо үзвэл үзэндээ андуураад ороод ирэхгүй юм бах та. Орж ирэхгүй юм байна. Mid рүү явъя. Мартис зөрж гин. Гэхдээ хамаагүй mid рүүгээ нэгийн чийдсэн. Кофра ой, үцхүү байна да. Өл үгүй ээ. Кофрагийн бөмбөг ultimate таач тийм үү? Гэхдээ санийхыг одоо мэдсэнгүү гэх үү, мартчихлаа гэх үү. Уг нь Кофрагийн 2 дугаар skill юм өсөрдөг skill ийг хаадгийг мэднэ л дээ. Гэхдээ Альфагийнхыг хаадаг гэж мэдсэнгүй. Мартис үцхүү ой. Өлт уншицсан байгаа шүү. Андуураад гараа ой. Явчоо, явчоо, явчоо. Явахгүй юм байна. Манай mage амар юм байна. Одоо Queen's Wing аваа. Энэ бүр амар гоё item. Skill хурдан уншуулна. Цус нөхөн. Тэгээд цус талаас доош оронгууд хамгаална. Би бүр Cecilion дээр хүртэл авдаг item гэдэг байгаа шүү дээ. Миний хамгийн дуртай item нуудын нэг. За, tower ыг нь аваад одоо ирэх lane ийг нь авчаад farm даа хэсэг. Map ын дээр бүр хин ч харагдахгүй байна. Айлын хүмүүсээс гисэн чинь Мартас үрээд ирлээ. Уг нь үзэл үзэн дээ те. Өө, skill онооч ээ. За, farm данда нэг item авъя. Mid дээр дайн болоод байна. Би нэг дайнаас хоцорчоод тантай ер нь farm дж жагаад. Одоо очивол оройтсон уу? Очоод ядч нэг kill зулгаачмаар байна. Гүн орол алан да. Nice. Одоо 2-5 айлынхан ирэхгүй хаад байна. Мартин сүрээд ирж гин. Хоёрдугаар skill хийж гин. Хоёр нь дуусахаар асуул алан да. Одоо ална. Nice. Ямар гоё орчвоо. Саяны timing бүр амар гоё байлаа. Алууллаа. Йоо ёо. Тэгээ манай хүн уг туслах га шийдэж байгаа гэсэн үнэхээр айлын хүмүүс ороод ирсэн бол туслахааргүй л харагдаж байна те. Тэгсэн ч гэсэн одоо шийдвүлэхээс хамгаалдаг item авахгүй. Манай Жав хүйж ер нь намайг аврах амар сонирхолтой байгаа юм байна. Сая бүтлгүүцэн ч гэсэн дараагуудаа бүтлгүүтэхгүй байх гэж найдаад одоо шийдвүлэхээс хамгаалдаг item авахгүй байчи. За, дээгүр бишлээ да. Mid рүү. Жав хэд орох уу? Орохгүй юу? Queen's Wing авчлаа. Удааг наландаа. Лесли алсангүй. Үхлээ. Үхэхгүй байна. Queensway амар гоё ажиллаж байна. Лесли яаж өгч үү? Анзаарсангүй. Амьд үлдэхээ бодож байгаа Лесли өгч байгааг анзаарсангүй. Би Endless Battle-ыг мананыхаа асуудлыг шийдэх гэж авч байгаа. Би ингээд цусан дүүрэн skill нь уншчихсан. Гэхдээ мана байхгүй болохоор гээд гөлөөгөө зогсож байдаг баатруудад амар дургу. Тийм болохоор би Endless Battle авч байгаа. Та нар өөр physical damage item авч болно. Дайн болох гээд байна. Өө, Мартис авчлаа. Кофраг алъя. Easy. За, сая хэлж байсанчлан та нар Endless Battle-ыг заавал авах шаардлага байхгүй. Өөр item авч болно. Гэхдээ би бол заавал авна. Мана дуусахад дургу болохоор. Ой, Лесли. Өө өө. Сая Леслиг барьсан бол алах байсан юм аа. Хайрын kill. Одоо ер нь Лорд айлын доотлын tower руу төрөөд ортол нэг яарад байх хэрэг байхгүй шүү дээ. Манай хам байлдаад үхээд байна. Жон 50 байж болдгүй юм уу? Лорд өглөөчлээ. Хөө, надаа хүлээг өгчлөө. Лесли хайчв энэ байна. Nice. Бид нэр хүний илүүтэй байлдаж болно. Өө, stun дуулчлаа. Мартисыг алвал ална. Чаавасаа яаж skill ээ гэдэг юм бэ? Доогуур дээгүүр манай цэргүүд орж ийн. Очоод red ийг нь авчий. Мартис дээр байна. Red ийг нь авчаад очиж алах гэж үзвэл үзэж болно. Манай Жав хойд хажууд байна. Үйлдэл red өгчлөө. Али. Өө, хоёроо ичлээ. Дээгүүр зөв бүшлээ орхичих. Кофра доор байна. Алуул ална. Гараа явчлаа. Леслиг алъя. Леслиг алъя. Үхлээ. Йоо ёо. Лесиг алсангүй. Хайрын kill. Лесиг дандаа алдчих юм те яг. Өө. Гошонож бай хооронд Селенаг манайхаа алчлаа. Ална. Алчин одоо буцаж ирнэ. Nice. Гой таалаа. Одоо ер нь шууд physical damage л авна да. Өөрийгөө хамгаалах хэрэг байхгүй. Муу явсаа сайн өхөн. Дээдлийн tower ыг унгаая. Манай Жафед авчих юм шиг байна. Одоо ингэ муу явахаас сайн өхөн гэдэг харуулъя зөө. Одоо би шууд tower ын доор Лесиг авч үзүүлье. Лесли хүрээ дээр. Лесли чамг алчмаар байна. Үе. Леслиг биш, Силанаг нь алчлаа. Гэтэ атаад өгч чинь. Муу явснаас сайн өөх. Ой ёо, Альфагийн эсгэ хувирцсан байна. 11 гоё харагдчихээн. Янзтай. Одоо ингээд лорд аваад ялчлаа дөө. Ер нь тоглолт шийдэгдцөө. Би лорд дээр нь хаанзоос илүү damage үзүүлэх ёстой доо. Одоо энэ миний skill ч хурдан шин ultimate нэг хайрлаад ах шаардлага байхгүй. Шууд хийчин. Хүндөө өгдөө. Одоо мэдэр дуусгая да тий. Таарснаа ална. Одоо би хинээс жайхааргүй болсон. Ингээд бариад давна, easy kill. Ult уншихад 3 секунд, 3 секунд дараа kill хийн. Тэнд оо, кофра гараад ирж чинь чамааг гэсэн ална. Селенагийн stun. Оо, кофра stun дуучлаа. Чамаг ална. Энэ удаа чи зүхтаахгүй. Easy Leslie. Чамааг ч гэсэн ална. Flicker члээ. Би ч гэсэн flicker тэй ална. Селена хөрөө дээр ёо ёо, яг өндө өөхөж байли. Цусаа нөхий. Айлын blue г авчаад буцаж шүрж ирээд дайн хий. Өө, дуусчлөө.